мэдэх кадр. Тэгээд хэд хэдэн зүйл дээр бас асуулт маягийн байна. Энэ цалингийн нэмэгдлийг эмч багш гэдэг ч юм уу энэ Сүхбаатарын талбай дээр чагссан эсвэл ажил хайна гэж айлгал сүрдүүлсэн хэлбэрээр ингэж шийдэж болохгүй шүү. Мэдээж нэмэх боломж байгаа бол нэмэх хэрэгтэй. Энийн чинь санд тэтгэврийнхэн байгаа. Төрийн үйлчлэгээний алба гэж өөрөө маш том алба байна. Төрийн зусгаан алба гэж байна. Тэр энийг нэг цогцоор нь авч үзэж шийдэхгүй болвол өсөлтөнд зарлах юм бол, чагсах юм бол, цуглах юм бол эдгээр нэмэлт үүд юм байна гэдэг ийм ойлголт бий болно. Энэ Сүхбаатарын талбай чинь дүүрэн шүү. Тэр энийг нэг цогцоор нь ич бүрнээр нь авч үзэх ёстой болов уу гэж би өөртөө бодож байгаа юм. Нэмэх боломж бололцоо хүнд байгаа гэдгийг дээр дорго бүгд мэдж байгаа. Ямар боломж байна тэр хэмжээнд би шийдэх арга аргачлалыг нь бол шийд явах ёстой. Энэ ядуурлалттай холбоотой, ажилгүйдэлтэй холбоотой асуудал дээр энэ хөдөлмөр нийгмийн байгууллагын юм одоо нэг дөрвөлтэй бодлого явуулах цаг болсон баха. Энэ ажилгүйдэл ядуурлал гэдэг бол хэрэг сэтэрлээ. 250 мянган өрх ядуу зөвхөн манай Говлтай аймагт 1119 өрх өнөөдөр яг толооны гэдэг юм уу тийм хүнсний дэмжлэг төсөлцөө авч байна. Тэгээ өнөөд жижиг дунд үйлдвэрийн зээл хөдөлмөрийн хөдөлмөрлөлийг дэмжих сангаас олгож байгаа зээл экспортыг дэмжих зээл гэдэг ингээд маш олон газруудад энэ ажлын байр нэмэгдүүлэх зээлүүд явагддаг. Эдний уялдаа шүтэлцэн холбоо гэдэг юм байдгүй. Хаана хаанаас нь давхцаж аваад байгааг нь мэддэггүй. Тэгэхээр энэ олон зээлийнхаа нэг хэсгийг орон нутгаар руу шилжүүлэх арга хэмжээг аваарэ. Тэгэхгүй бол болохгүй байна. Өнөөдөр аймаг орон нутгад таслагдсан аймаг сумдад байгаа хүмүүс жижиг зээл аваад жижиг үйлдвэр эрхлэе гэхээр заавал төвд ирж авдаг. Энэ хүндрэлтэй байдал чинь өөрөө эргээд энэ ши үрдөнгөө байдлыг бий болгож байна. Танилтал хөөсөн хэдэн том компаниуд том томоор нь хуваага авчдаг. Ажлын байр нэмэгдсэн юмгүй. Яг үнэндээ тэрийг яг зорилттой ашиглаж ийн үгүй юу гэдэг дээр хүртэл бас үзэж харах юм их байгаа шүү. Нийт иргэдийн чинь 32% зээлтэй байна. Энэ зээлийн хүүгийн асуудал төрүн гişүүд бас ярьж ийлээ. Энд тэтгэврийн зээл, цалингийн зээлийн асуудлын энэ зээлийн хүүг бууруулах асуудал намтай хоёр сайд бас зарим нэг ажил хийгээд эхэлсэн байх шиг байсан. Энийг бас шааш нүргэлтүүд өшөө ямар хэлбэр рүү оруулах хэрэгтэй юм энийг үзмээр байна. Ерөнхий сайд энд байж гэн өнөөдөр хүнсүд аж ахуйн сайд нэр төвшж байгаа Бацэрэг гишүүн маань бас байна. Одоо энэ орон нутгийн өвөл хавар хүндэр гишүүнчтэй байна. Энэ болдог болвол махны үйлдвэрүүд мэдээж уурлах байх. Нэг 2-3 сая бог малыг энэ хятад улс руу амдаар нь гаргадаг чинь. Нэг жилдээ. Өнөөдөр бүгдийн энэ үйлдвэрт нэтлаад экспортлж чадахгүйгээс хойш энэ өвөл хаврын цуд дурхан энэ хаврын хвсарган тавьж явуулснаас энэ малчтай бас нэг ядуурл тэр орлого гүйцэтгэх байдлаас нь хамгаалахын тулд 2-3 сая малыг энэ хятад улс руу экспортлох амдаар нь экспортлох юм хиймээр байна. Шүүмжлэлээс айгаад эсвэл махны үйлдвэр арширны холбоо гэд шүүмжилдэ. Бүгдээрээ одоо өстэй болохгүй байна. Инглээ тэглээ хайрын баялагийг ингэчлээгээ нэх том том тоо мөнгө яриад явна. Яг өнөөдөр энийг ингээд үйлдвэрлэлд оруулаад бүтээгдэхүүн болгоод экспортлоод яваад үрдэн гарч байгаа юм харагдахгүй шүү дээ. Тэр энэ шинэ ерөнхий сайд байна. Энэ шинэ засгийн газрын хагас бүтэн сайнаар гарч ийн аймагуудад шуурл хиймээр байна. Таны ээжийн төрсөн нут Говлтай аймагч болтугай эхнийх хаврыг очиж хий гэж. Энэ өвлжилтийн байдлыг тэр газар орон нутгад байгаа аймагуудын зовлон бэрхшээлийг энэ сайд нар нүдэрээ үзмээр байгаа байхгүй юу? Өөрсдөө нүдэрээ очиж үзээд яг бодит нөхцөл байдал ийм байгаа юм байна. Манай салбар дээр, сургууль дээр, эмнэлэг дээр ийм байгаа юм байна гэдэг юм. За Артнас сэтгшэнд 1 минут. Эрүүл мэндийн сайд нэг төвчгөө сан гэрэл гişүү маань байна. Энэ эмнэлгийн асуудал дээр их олон юм байгаа. Ялангуяа орон нутгад. Одоо шинэ болсон сайд нар өмнөх сайд нар бүгд тэ 2-р 3-р шатлын эмнэлгүүдгээд анхаараа явчихтээ. Яг тэр анхны шатны эмнэлэг үзлэг хийж байгаа тэр сумуудын эмнэлгийн нөхцөл байдал ямар байна? Бид өнөөдөр зүүнний хүч чиглэлийн нам гэж ярьдаг. Боловсрол эрүүл мэндийн салбар руу 1980 оноос өмнөх бүх сургууль эмнэлгээ шинчилээд бариад өгчих. Энэ ажлыг хийж чадах юм бол энэ сайд нарын гавья шүү. Засгийн газрынхаа үйл ажиллагаанд тодтгол хийгээ жил жилээр нь асуудлуудаа ярьдаг. Жил жилээр нь сайд нартай хариуцлага ярьдаг, гавья ярьдаг ийм байдлаар явахгүй бол 4 жилээр үйл ажиллагааг төлөвлөлдөг. 4 жилийн эцэст юу болох нь үл мэддэх байдлаар ингээд юм замхархаад байгаа шүү. Тийм учраас энэ мөрийн хөтөлбөрт туссан энэ ажлуудаа хийхин төлөө аймаг сум булганы зовлон очиж үзэж харж ордноос гарч ажиллаа хийгэрээ гэж би хэлмээр байна.
Аднаас эдгшэн үг хэлчлээ. Санал хэлчлээ.